Сайн байцгаана уу? Монгол Улсын их сургуулийн бакалаврын өдрийн хөтөлбөрийн хэлсэлд орон даяар цахим хэлбэрээр зохион байгуулагдаж байна. Та бүгдэд зааврыг танилцуулъя. За бүртгэлийн хэсэг рүү нэвтэрч ороход бэлэн болсон байна. За Монгол Улсын их сургуулийн бүртгэл бол бүртгэл цэг, ном цэг, эдүү цэг юм гэсэн сайтаар нэвтэрч орно. Бакалаврын өдрийн хөтөлбөрт дэлсэх бүртгэлийн систем болон энэ систем дээр хэрхэн ажиллах талаар мэдээллийг хүргэе. За нэвтрэх хэсэг рүүгээ ороод боловсролын үнэлгээний төвөөс олгосон бүртгэлийн дугаарыг оруулна. За ингээд систем рүү нэвтрээд орчихно. За систем рүү орж нэвтэрч орсны дараа бүгдээрээ хувийн мэдээлэл хэсгээс хувийн мэдээллүүд маань бүгд үнэн зөв орсон байгаагаа баталгаажуулж харна. За энэ хувь мэдээлэл маань алдаатай байвал боловсролын үнэлгээний төвд хандан энийг залруулах боломжтой. За мөн энэ захим шуудан утасны дугаарыг бол өөрчилсөн тохиолдолд засаж оруулах боломжтой байгаа. За манай энэ систем маань бол хэд хэдэн хэсгээс бүрдэж байна. Туслах төсөл. За энэ дээр бол эсэлтийн бүлэг гэсэн хэсэг байна. За энэ эсэлтийн бүлэг дээр бүрэлдэхүүн сургуулиуд, салбар сургуулиудын хөтөлбөрүүдийг сонгож харах боломжтой. За жишээ нь бизнесийн сургуулийг зөвхөн сонгоод бизнесийн сургуульд байгаа хөтөлбөрийн жагсаалтыг эсвүүлгэж байгаа хяналтын тоог эндээс харах боломжтой. За Монгол Улсын их сургууль маань бол орон нутгийн эсвэгчтэй бүсэд хуваасан байгаа. Тэгэхээр бүсэд аль аймагуд орж байгаа. За аль аймагт хэдэн хувиар очсон байгаагаа эндээс харах боломжтой гэсэн үг. За энэ дээр бол шалгалтын бүлэг гэж байна. За шалгалтын бүлэг нь бол нэгтлэн бодох бүртгэлийн хувьд бол суурь шалгалт нь математик, дагалдах шалгалт нь англи, нийгэм. За мөн бүх хувиаруудын хувьд бол суурь шалгалтыг 70%-аар, дагалдах шалгалтыг 30%-аар тооцох боломжтой. За Улаанбаатар дахь бүрэлдэхүүн сургуулийн хувьд босгон онооны доод хэмжээ бол 480 байна. За орон нутгийн салбар сургуулиудын хувьд 420 байна гэж журамд заасан байна. За мөн энэ онооны тооцоолоор гэж байна. За эсдийн ерөнхий шалгалт маань бол авсан өдрийнхөө дараа 24 цагийн дотор дүн баал гарчдаг. За жишээ нь би математикийн шалгалтын дээр 800 оноог авсан байна гэж үзэх юм бол маргааш өгөх шалгалт нийгмийн ухаан. За нийгмийн ухаан дээр би 600-аас дээш оноо авна гэж бодох юм бол энэ дээр онооны тооцоог бас хийсвэрлэн гарах боломжтой. За хийсвэрээр тооцоолсон оноо маань жишээ нь багш газар зүйн боловсрол гэсэн мэргэжлийн хувьд бол математик, нийгэм гэсэн хослолоор 740 оноотойгоор ингээд жагсаалтад жагсах боломжтой. За бусад хөтөлбөрүүд дээр бас хэдэн оноогоор жагсах боломжтойг энэ дээр харах боломжтой ийм хэсэг байна. За тэгээд мөн инфографик буюу энэ Монгол Улсын их сургуульд элсэн орж байгаа бүртгүүлэгчтэй холбоотой мэдээллийн хэсгүүд байна. За хамгийн чухал хэсэг буюу энд 2024 онд элсүүлэх эсэлтийн дүрм журам маань бол энд байршсан байна. За энэ журам дээрээс бол хизээ хүүхдүүдэд бүртгэж дуусгах, хэрхэн хувиар олгох талаарх бүх мэдээллүүдийг бол энд журмаар зохицуулсан байгаа. Энтэйгээ бүрэн дүрэн уншиж танилцах шаардлагатай. За мөн гарын авлага гэж байна. За энэ гарын авлагаар бол нийтдээ систем маань 3 үе шаттайгаар явагдаж байна. Тэгэхээр эхний үе шат бол эсэх хүсэлт гаргах гэсэн хэсэг байна. За 2 дугаар үе шат бол эсэх эрхийг хэрхэн яаж баталгаажуулах хэсэг байна. За 3 дугаар үе шат оюутан болох гэсэн ийм 3 хэсгээс бүрдэж байгаа. За бүгдээрээ элсэх эрх хүсэлт яаж гаргах талаарх мэдээлэл рүү оръё. За энэ маань бол эхлээд нэвтэрж ороод нэвтэрснийхаа дараа хөтөлбөрөө бол энэ хөтөлбөр нэмэх гэсэн хэсэг дээрээс дарж хөтөлбөрүүд нь гарч ирнэ. За энэ хөтөлбөрүүдийг бол хэдэн ч хөтөлбөрийг бол урдлын дөрвөлжин чагтлаж сонгох боломжтой. За ингээд сонгосны дараа бол үргэлжлүүлэх товчийг дарах нь. За үргэлжлүүлэх товчийг дарснаар бүртгэлийн хураамжийг бол төлнө. За Улаанбаатар дахь бүрэлдэхүүн салбар сургуулиудын хувьд төлөх хураамж 10,800, орон нутгийн хувьд бол 1,200 гэсэн юм төлбөртэй байна. За эдгээр төлбөрийг бол төлснөөр жишээ нь 4 хөтөлбөрт амжилттай бүртгэгдсэн гэсэн бичиг гарч ирэх нь байна. За энэ дээр бол төлбөрийг төлөх саяны хэсэг маань энд гарч ирлээ. За энийг дансаар буюу онлайнаар төлөх гэсэн юм 2 хэсэг боломжтой байгаа. Онлайнаар бүртгүүлэхийн тулд бол e-pin код ашиглаад шууд тэр даруйдаа данснаас төлбөрөө төлөх боломжтой. За харин Монгол Улсын их сургуулийн холбогдох данс руу
мобайл банкар, интернет банкар одоо төлбөрийг хийсэн тохиолдолд 10-аас 20 минутын дараа бол дансны үлдэгдэл гэсэн хэсэгт бол мөнгөн дүн маань байршин. За тэр байрсны дараа дахиж хөтөлбөрүүдээ сонгоод за дансаар төлөх гэдэг хэсгийг дарснаар амжилттай болдог байгаа. Тэгэхээр дансанд мөнгө тушааснаар бол 10-аас 20 минутын цагийг зарцуулах учраас хүүхдүүд маань энийг бас тооцоолж бодох хэрэгтэй. Хуваар олох үед бол хуваар ололт маань 2 цагаар үргэлжлэх учраас за тэр хугацаанд яг төлбөрөө бол байршуулах ёстой гэсэн үг. За ингээд эс хүсэл баталгаажсан хуваарийн жагсаалт маань энд харагдаж байна. За энийг жишээгээр бол 4 хөтөлбөрт сонгосноос за компьютерийн ухаан гэсэн хөтөлбөрийн хувьд бол одоо харгалзах шалгалт өгөөгүй бол болцол хангаагүй гэсэн юм тайлбартайгаар харагдах нь байна. За дараагийнх нь одоо 2 дахь хэсэг буюу эсэг эрх баталгаажуулах. За энэ жилд бол эсэг эрх маань бол 7 дугаар сарын 16-ны 12 цагаас эхэлнэ. 12 цагаас эхлээд 2 цагаар одоо эсэг эрх маань бол олгодоод явах нэ гэсэн үг. За ингээд систем рүүгээ нэвтэрч ороод одоо хяналтын тоон хэд байгаа вэ? Одоо хяналтын тооноос хэд үлдсэн бэ гэдгийг эндээс харах нь байна. За мөн одоо тэнцсэн тохиолдолд хэрхэн харагдах вэ гэхээр ногоон ийм дэвсгэртэй болж тухайн хөтөлбөр маань харагдах нь байна. За энэ нэгтлэн бодох бүртгэлийн хувьд бол нийтдээ 50 хүүхэд гэсэн энэ жишээн дээр байгаагаас 25% нь үлдсэн байна. Та одоогийн байдлаар нэг ч ихсэж байна. За энэ дээр 2024 оны одоо 7 дугаар сарын 16-ны 16 цагт одоо жишээ нь хуваар олох хугацаа чинь дуусах нь. Энэ хугацаанд нэг кредитийн төлбөрийг байршуулснаар тухайн хуваарийг бол одоо баталгаажуулж авах нэ. За одоо цаашаа үргэлжлүүлээд за хуваарийг сонгоод мэдээж хэдэн ч хуваард бол тэнцсэн байх магадaltaй. Тэгэхээр нэг хуваарийг сонгосон байгаад энийг та яг авахыг одоо баталгаажуулахыг зөвшөөрж гинүү гэсэн эсгүүд маань бас баталгаажуулах эсгүүд гарч ирнэ. За нэг хуваарийг баталгаажуулснаар бусад бүх хуваараас бол автоматар туслагддаг. За тэр туслагдсны тоогоор дараагийнх нь хүмүүс нь бол дээшээгээ байр авах зарчмаар бол энэ жагсаалт маань дээшээ өөрчлөгдөж явдаг байгаа. За эсэг эрхээ баталгаажуулахад мөн одоо нөгөө бүртгэлийн хэсэг гарч ирээд онлайнаар бол тэр дээрээ баталгаажуулалт хийгдэх нь. Одоо pay bill үйлчилгээгээр буюу дансанд мөнгө тушаах юм бол 10-аас 20 минутыг зарцуулах нэ. За ингээд энэ хуваарийг сонгохыг зөвшөөрж гинүү гэд баталгаажуулах хэсэг гарч ирж байна. За хуваарийг баталгаажуулснаар тухайн одоо хуваар маань бол танд баяр хүргье, эсэг эрхээ баталгаажууллаа гэсэн эдгээр мэдээллийг гарч ирснээр бол яг хуваараа бол тухайн цагтаа баталгаажуулж авч чадсан байна гэсэн үг. За одоо ингээ хуваараа сонгоод авсан хүүхэд маань бол 3 дугаар үе шат буюу оюутан болох хүсэлтэд тэр дөрөвдөө гаргаж болно. За энэ нь болохоор мөн 3 хэсгээс бүрдэж байна. За эхнийх нь бол бүртгэлийн маягт бүглэх гэсэн хэсэг байна. За бүртгэлийн маягт маань болохоор тухайн хүүхдийн холбогдох бүх мэдээллүүдийг бол энд оруулна. За мөн одоо чэд зураг, иргэний үлгэний хуулбар, боловсролын үлгэний төвийн батламж, за мөн одоо 12 дугаар анги төгсөж байгаа бүрэн дунд гэрчилгээг мөн оруулах шаардлагатай. За эдгээр мэдээллүүдэд ороод хадгалсны дараа бол 2 дахь үе буюу за суралцагчтай байгуулах гэрээтэй танилцаад за тухайн гэрээг зөвшөөрснөө за 2 дугаар үе мөн дуусч байна. За 2 дугаар үе дуусаад 3 дугаар үед нь бол оюутан болох хүсэлт гэсэн хэсгийг дарснаар Монгол Улсын их сургуулийн тухайн хөтөлбөрийг суралцагч болсон байна. Баяр хүргэе гэсэн хэсэг гарч ирнэ. За энэ хэсэг гарч ирснээр бол ингээд тухайн хүүхэд мань оюутан болоод автоматар оюутны суралцагчийн дугаар, нууц үг бол ингээд шууд гарч ирнэ. За эдгээр мэдээллээрээ бол үргэлжлүүлээд Монгол Улсын их сургуулийн оюутны нэгдсэн систем буюу СИС системд нэвтрэх боломжтой болж байна гэсэн үг. За бүртгүүлэгчдэд мөн одоо анхааруулах хэд хэдэн зүйлийг хэлье. За мэдээж одоо 2022-оос хойш одоо элсдийн ерхий шалгалт өгсөн хүчинтэй батламжтай бүртгүүлэгчдийн хувьд за тухайн оныхоо элсдийн шалгалтыг тооцоолохын тулд тус бүрд нь одоо бүртгэлийнхаа дугаар нууц зүгээр бол нэвтэрч бүртгүүлэх шаардлагатай. Мөн одоо шилдэг сайн элсэгчд буюу спортын ур чадвараар бүртгүүлж байгаа болон за одоо англи хэлний олон улсын шалгалт Кембрижийн оноо гэсэн оноогоо тооцоолохын тулд за 2024 оны 7 сарын 1-ний 17:30-аас өмнө за элсэлт ном цэг эдүү цэгийн хаяг руу одоо холбогдох мэдээллийг бол
өргөдлийн хамт илгээх шаардлагатай. За мөн спортын ур чадвартай хүүхдүүд маань бол 7 сарын 9-ний 10 цагт за хичээлийн 4-р байрны спорт зааланд бол одоо ур чадварын шалгалтыг бол өгөх юм аа. За хүүхдүүд маань бас ойлгомжгүй буюу холбоо барих зайлшгүй шаардлагатай бол холбоо барих хэсгийн одоо энэ хаягаар за хүрэлцэн ирж одоо асуух боломжтой. Багш оюутны хөгжлийн төвийн 306 тоодт бол эсэлт хариуцсан мэргэжилтэнгөө сууж байна. За мөн одоо манай мэдээлэл технологийн утас буюу 1153, 1151 гэсэн дугаарууд руу бас холбогдох боломжтой. За эсэлт хариуцсан хүмүүс нь бол 1122, 1123, 24 гэсэн дугаарууд дээр бол мэдээллийг бол өгж байгаа. За зааварчилгаадаа танилцж дууслаа. Нийт эсвэгч нартаа амжилт хүсье. Монгол Улсын их сургуульд давтаа мөрөл.